За баярлалаа. За нилээ сайхан ойлгомжтой ярьж байгаа л да. Тэгэхээр наадхаа бас нэг амьдрал дээр жоохон бид нэр хэрэгжүүлдэг баймаар байна. За хүний эрхийн дэд хорогоо бид нэр өчгөөр хуралдуулж чадсангүй шүү дээ. Эннээс ахуулаад нөгөө шат шатны байгууллага хэвээ ажиллаж чадахгүй байна аа. Ажиллах боломжийг хангаж өгөхгүй байна л гэдэг юм би хэлээд байгаа. Тийм. Зүгээр цаасан дээр байдаг, аман дээр бид нэр ярьдаг, ажил дээр байхгүй болдог. Тэр дабл стандарт гэдэг чинь энийг ч л яриад шүү дээ. Одоо монголчууд юу гэх юм бэ? Бид алаг үзэл гэдэг шүү дээ. Тэр зогтойжиг тэгдэг шүү дээ. Алаг морьтой те артаага адилхан байна л гэж ярьдаг шүү дээ. Та нар нэг өөр стандарттай, бид нар нэг өөр стандарттай байж болохгүй шүү дээ. Тэрийг л яриад байгаа. Хүний эрхийн дэд дараа хуралдуулъя гэсэн энэ инк хоёр дараагаас нь устд байхгүй. Тэгээд одоо монгол улсын иргэн цаан чин хохироод нөгөө хуу шүүх юм дэгшвэ нэгдэг нь алдагдаад байна. Бид нар тэр